Яг уу би одоо аймаг юм уу, тийм тойргийн нэр хэлэхгүйгээр зүгээр яг хэлье л да. За, жишээлбэл гурван аймаг байгаа юм. За, тэгэнгүүт нь А, Б, В гэсэн гурван аймаг байгаа юм. Тэгэнгүүт А аймгаас сонгогдсон хүн, за сая жишээлбэл 24 оны хавар А, Б, В аймгуудад тайлан тарааж байгаа байхгүй. Уг нь бол 20 оны сонгуулиар А аймгаас сонгогдсон байдаг. А гэхдээ сонгуулийн хууль бол тэр нь тойрог болоод А, Б, В болчихсон байдаг. А тэгэнгүүт нь болох юм бол өөрийн сонгогдоогүй Б, В гэдэгтээ сурталчилгаа тайлангаа явчихж байгаа юм. За, мэдээж улсын хурлын гишүүн бол одоо үндсэн хуулийн тангаар өргөхдөө Монголын ард түмний төлөө өргөж байгаа гэдэг утгаараа энийг нэг талаас харж байна. А гэхдээ нөгөө талд нь яаж яана гэхээр өөрийн сонгогдоогүй тойрог байсан зүйл ирээдүйд сонгогдох тойрог нь болчихонгуут тэнд тайлан нэрээр танигдал дахиулах сурталчилгаа явуулж байгаа нь өөрөө бас шударга бус юм а гэж. Сая жишээлбэл өнгөрсөн хугацаанд яг тойргууд дээр ийм зүйл тохиолдсон. Энэ нь эргээд залуучууд шинэ хүмүүст маш Яг уу боломжийнхоо өрөөнд тэгээ тайлбараа өгчихгүй. Намжмэг гишүүний микрофоныг. Яг уу энэ л нөгөө нэг асуудал дээр иргэний нийгмийн байгууллагууд мэдээлэл гаргагч нар тавьж байгаа юм л да. Ер нь бол тэгш бус гараа үүсгэж байна. Тэгээ хамгийн гол гогцоо чинь цэцээс ч гэсэн та дүгнэлтийг харсан бол цэц бол мэдээж парламентын гишүүн, улсын хурлын гишүүн болвол иргэд олон нийттэйгээ эргэх холбоотой ажиллах, тайлангаа тавих, те уулзалт хийж төрийн ажилд энэ санал бодлын тусгай ажил явах ёстой. Энэ дээр бол энэ зорилго бол зорилгынхоо хүрээнд байна. А гэхдээ одоо таны хэлсэнчлэн те яг нөгөө юу сонгогчтойгоо биш бусад ингээд сэдлээр ажлын тайлан гэхээсээ илүү өөрийгөө таниулах байд юм уу те сонгуулийн сурталчилгааны шинж чанартай материал тараадаг, уулзалтууд хийгээд байгаа учраас энэ нь өөрөө одоо тэгш бус байдлыг үүсгээд байна гэсэн дүгнэлт хийсэн байгаа. Тэгээд энэ дээр бол яалтчгүй бид нөгөө нэг тавьж байгаа шаардлага буюу за үнэхээр хийсэн ажлынхаа тайланг улсын хурлын гишүүнийхээ тайлагналыг хийх гэж байгаа бол тэрэнд нь агуулга нь юу байх юм? Юу байх ёсгүй юм? Ямар агуулга байх юм бол эсвэл юу байх юм бол сонгуулийн сурталчилгааны шинжтэй болчих юм гэдэг зүйл ерөөсөө хууль тогтоомжинд байхгүй. За, нарийвчилсан тайлбарууд одоо тий практик дээр ч гэсэн энэ бол харагдахгүй байна гэдэг юмыг бол цэцийн одоо дүгнэлт хийсэн тухайн үеийн мэтгэлцээн дээр ч гэсэн гарсан гэсэн үг..